сайн байцгаана уу? Сайн байцгаана уу наха? 60-тай, 40-тай хоёр өсгөл мэн айр сарчилган дээр яаж анхаарах талаар мэдээлэл таа бүгдээ хамтдаа хуваалцах болно. Миний хувьд бол ингээд жоохон борлсон бай. Жоохон нөсөө толгорч байна. Арьс жоохон сулрч байна. Баг зэргийн хуурайшилт яваад байна. За миний хувьд ч гэсэн одоо та бүхэн мэн харж авах миний арьс ер нь нилээн одоо үрчлээ үүсэт эхэлсэн байгаа. За яг энэ хэсгээр маань бас ингээд нүхчилттэй болоод эхэлсэн. Хүчлэнүүд бол одоо энэ хүмсэг хооронд нүдний энэ доотлт за энэ жавчны нүгээр те ингээд үрчлэнүүд бол ингээд үүсээ жоохон унжилт өгөөд эхэлсэн байна. За ахиад ерөнхийдөө бас жоохон арьс маань нилээн хуурайшилттай. Нөө Монголын маань уур амьсгал маань нилээн хуурай ширүүн болохоор бид эдээ арьс нилээн хуурайшилттай байгаа. Тэгэхээр эндээ тааруулаад одоо бид эд өөрсдийнхөө нэг эмзэг асуудал одоо юу гэх асуудалтай те арьсныхаа асуудалтай хэсгүүд дээр мэрэгжлийн хүнээсээ одоо цөмлөх авах гэж ирсэн байна л да. Эжтерэн флаг үзэж байгаа хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэр өнөөдөр өөртөө айлт арчилгаан дээр анхаарахад болсон байгаа. За би тэр багшаасаа даалгавар авсан. Ямар ямар бүтээгдэхүүн авчрах ёстой. Өөрөө ч айлсанд ямар ямар тэр сонголтоо хийгээд, худалдаа авалтаа хийгээд бүтээгдэхүүнүүдээ ингээд зохицуулан сэлэлэр наваа тэр ирэх гэсэн. Худалдаа авалтаа одоо бүтээр явж хийх ёстой. Өөртнийхөө айлсанд бас эко хими нэмэлт бүтээгдэхүүнгүй, эко тийм гоо сайхны бүтээгдэхүүнийг ерөнхийдөө судлаа гэж бодсон. Гоо сайхны бүтээгдэхүүн зардаг зөндө олон дэлгүүрүүд байгаа. Гэхдээ тэр дэлгүүрүүдээс судлаж агаад өөртнийхөө арьсанд бас эко хими нэмэлт бүтээгдэхүүнгүй, эко тийм гоо сайхны бүтээгдэхүүнийг ерөнхийдөө судлаа гэж бодсон. Тэгээд нélээ одоо ингээд гоо сайхны бүтээгдэхүүнүүдийн пэйжийг одоо судлаж байна. Вокзалаас 10 дугаар хороллт руу явах замд Hermes төв байдаг. Тэрний замын эсрэг талд нь 29 дугаар байр гэж байгаа. Тэрний хоёр тодд. Багшаан даалгаврыг харуулаарай. Ингээд юу хэрсэн ба. Жаа 40 нас. Цэвэрлэе. Юу надад айлт арчилгаа нь тэр юм ээ тийм. Миний юм. Багшаан маань өгсөн даалгавар. Тэгэхээр яаж юу? За, эхлээд зүгээр та өөрө эхлэхгүй. Эсвэл ээж эхлэхгүй. За. Тэгэхээр яах вэ? Яг тэр үед аа тий. Үчир төрөлд ингэж сонгоод ирсэн гэсэн юм шигсэн даа. Танд хэвэл манай таарах бүтээгдэхүүн гэвэл ер нь үрчлээний эсрэг бүтээгдэхүүн байна. За. За. Аа за энд болохоор Дамаскийн сарны ханд буюу одоо цэвэршүүлсэн усны оронд Дамаскийн сарны ханд орсон ийм бүтээгдэхүүн байгаа. Цэвэр байгалийн гаралтай гэдгээр айгүй даваалттай. Ингээд юу айгүй хөнгөн бөгөөд насны хязгаарлал заагаагүй, үс заагаагүй. А жоохон хөвчснээ тацны одоо охидоо хамт сэндэ ашиглаж болно. Нөхөртөө хамт сэндэ ашиглаж болно. Ийм бүтээгдэхүүн байгаа. А давхар гэх юм бол одоо тижэл өгдөг жожо ойл. Айж жоохон ашигтай байгаа. Жоохон сулралт байгаа. Чиний арьс болох. Юу нэрсээр арьстай тайлбарлах хэрэгтэй юм тий. Арьс хуур ашигтай. Амархан болох тий. Нөсөө тал. Нөсөөс чигтэй шүү дээ ингээд одоо ийм хүн нөсөөний тал. Ой, үтээ. Тэгээд бид юуч ботаг ямж ботаг. Ойлсэтэй цайлгаа соглох л юм аа сонгоно гэж бодлоо. Гэтэ ер нь бол тайл нилийн арьсаа арчилдаг хүн юм шиг үн тээ. Аа тий, юм тодорхой хэмжээгээр арчилдаг. Гэтэ яг нөгөө өдөр болгоныхаа дарааллаас ч юм уу тий, угаалтаас буруу, эсвэл буруу бүтээгдэхүүн хэрэгснээс шалтгаалаад ер нь бол арьс бол өөрчлөгдөж шдэг байхгүй. Тэгэхээр та одоо хитрхийн хуурай шат ч юм уу тий, эмзэг болох гэдэг бол танд бол жожобо ойлыг бол санал болгоё. Аха. За энэ маань яадаг вэ гэхээр жожобо ойлын цэвэр үр байгаа. Тэр цэвэр үрийг хүүтэн нөхцөлд өндөр даралтаар шахаж авч цэвэр тосыг гаргаж авсан байгаа. Өөр ямар ч хөл зороогүй. Тэр чигээрээ тос. Тэр энийг дээдлийнхаа сетэндээ тонер дээр юм уу эсвэл эссенс дээрээ нэг хоёр туслаар ингэж давхар хэрглэж болдог. Тэгэхээр аюулгүй сан чигшлэг өгдөг. Ганцхан энэ бүтээгдэхүүнийг юу аахгүй нүүрэндээ түрхэхгүй одоо үсээ угаахтаа шампондо нэг төсөл хийгээд угааж болно. Тэгэхээр нөгөө амжируулагч бол шаардлагагүй. Би бас нөгөө угаасны дараа нэг ингээ хуурай шид идэв штэ. Тэрний орондоо би угаагчин дээр бас нэг хоёр туслаа хийгээд өгөх юм бол хуурай ашгүй. Ер нь надад туслаа хэрэглэв. Тийм туслаар хэрэглэв. Витамин C-тэй тасан цэвэрлэгч. Аа тэгээд давхар бас 100% байгалийн гаралтай буюу бас л өндөр даралтаар шахаж гаргаж авсан. Давхар цайруулдаг гэж бий. Цайруул. Та санаа зовтолгүй энэ үрсэний эсрэг сет маань давхар чийгшүүлэгчтэйгээ давхар цайруулах бүтээгдэхүүн хамтдаа орцсон байдаг.
Таны хувьд бол яг юу хуурай арьстай. Одоо хуурай эмзэг болох гэдэг нь танд бол 5.5 аяг зүгээр. Энэ болохоор аягүй эмзэг арьстай үнд зориулагдсан байхгүй юу? Одоо ингээд нүүр угаасны дараа ингээд амар хуурайштай штий татлаа гэдэг тийхгүй. Тийм жоо хөвчсөнд ашиглаж болдог. Манай бүх бүтээгдэхүүнүүд ер нь бол юу байдгүй насны хязгаарлал заагаагүй. Одоо арьсыг эрүүлжүүлж эмчилж авдаг юм бүтээгдэхүүн байна. Юуны л зөвлөхөд заавчгүй үнтэй гэхгүйгээр те одоо юу нь бол орчинд маш их химийн бодис байна. Хүний нүдэнд үзэгдэхгүй. Тэгэхэд бид нэр давхар яга дахиад гоо сайхныхаа бүтээгдэхүүнээс дахиад яга химийн найрлага авна гэж. Тэгээд энэ юу нүдэнд байгаа. Дээр нь тавиад бай. Заавчлахануудтай байгаа юм байна тийм үү? Эндээс би авч болох шүү дээ. Яг юм. Яг юм. Тэгээд энэ юм дээр ингэж Эх дүрмөрөгтэй байна хээ явах нэ. Таны Сидни чи маск юм байна. Тустай яг энэ буруу маск юм байна. За ингэж тооцоо нэг surprise. За танд үйл та одоо 40-тэй тийм ч тийм. А ирсний үед бол ер нь нэлээд хур ага. Тийм байна. Одоо энэ нөгөө бодох шинжээг байгаа. Нөгөө борцсон. Тэр нэлээд хур ашигтай. А дээр бас нэлээд хүчэлт үүсэж байгаа. Тийм аа. Холмогч хийж байгаа маань арьсан. Аа, нүхчил үсгэр тийм. Тийм. Ер нь бол нүхчил одоо ингээд аюу гой арьсаа өөр нь бол өөртөө тодорхойлчдаг аюу гой зүйл гэдэг хэрэггүй. Нүхчилттэй хэсэг чинь тослогтой. Аа, за. Хуурашаад байгаа хэсэг чинь одоо цагаан батгах ч юм уу эсвэл ингээд захлаатаад байгаа газар чинь хуурай. Тэгэхээр ер нь бол нүрээ ингээд толинд аюусаа харж байгаад нүхчил ихсээд байвал тийм. За, миний ингээд арьсны пласт тэмжүрчихээ болж шүү. Тийм. Арсны пласт тэмжирчгээ болж юм. Тэгэхээр би одоо холмог арьстай болж ирж байна. Холмог арьстай болоод ирэхээр үнэн мэдрэмтгий арьстай болоод юм хүлээж авч чадхаар бүгэлждэг. Тэрнээс сэргийлээд ер нь бол арсны пласт тэмжирчүүлэх бүтээгдэхүүн дүүл тэнд санал болгоо. Цэвэршүүлсэн усныхоо оронд усны ус 75% багтаасан. Ер нь цэвэршүүлсэн ус маань гоо сайхны бүтээгдэхүүнд ер нь 70-80% эзэлдэг бол энд болохоор тэр чигээрээ усны ус. Усны ус нь одоо яадгүй гэхээр амир их чигшлийг хадгалж авч чаддаг. Өөрө төр чиг рүү усан бүтэ. Усан одоо мод байдаг. Аа. Тэгэхээр давхар өөр өөргөө хамгаалах зорилготойгоор бүрхүүл үсгэхгүй шингэнээр. Аа. Тэгэхээр таны арьсыг чинтэй адилхан хамгаалах зорилготойгоор бүрхүүл үсгэх юм гэсэн үг. Арьсны пласт тэмдэгжүүлдэг болохоор та одоо холимог арьстай болох гэдэг бол арьс эхлээд арьсны пласт тэмдэгжүүлээд. Аа. Тэгээд ахаар ер нь бол яг л толгор болж эхэлнэ гэсэн үг. Дэрэсн чигшлийг аюусаа удаан хамгаалдаг, хадгалж чаддаг. Аа, давхар одоо би танд та одоо цайрах шаардлагатай. Ер нь бол тэр за энэ нь болохоор цэвэр витамин. За витамин С тийм витамин С ах ойлуудыг давхар дандаа нэмэлтээр ашигладаг. Бүтээгдэхүүн дээр та одоо сүм шингэн дээр ч юм уу тоник дээр тусаач хийшээсэн. Дангаар ингээд тийм дангаар нэг гэр интер чи тэр чигээр охиод яг байглаараа шууд 100% гараад ирсэн болохоор зарим нэг одоо хүмүүс ч юм уу эсвэл тань шиг одоо холмиг арьстай болох гэдэг хүмүүс хурц удаадаа гэхэд бол нэг л тослоор нэг л тослонд айгүй хангалттай. Одоо миний нүрэнд нэг тослоор дамжиж та юм жижиг гэн нүрэнд дамжиж танд барыг хаал тосол болгох. Энэгээр сайхан басалж жагаад цэвэрлэж усаар угаацсныхаа дараа нүрэ араас нь заавч уу цэвэрлэгч хөөсөр угаахгүйгээр араас нь бүтэгдэхүүн төрөхгүйгээр шууд унтчих жив. Аа за. Тэжээл өгдөгсө гадна гүнээсээ цэвэрлж өгдөг болохоор заавчгүй юм бүтээгдэхүүн гэдэг шаардлага байна. Тухайн ахиг шүү. Тэ, ер нь бол. Гэтэ энэг бол тэгэж амар олон удаа тэгэж ашиглах. Өдөр болгон бол ашиглахгүй юм шүү. 7 хоногт 2-3 удаа. Өдөр болгон ашиглахын тулд та нэгээр сайхан нүүрнийхээ будгийг ялангуудаа араас нь хөөсөн цэвэрлэгч хийх шаардлагатай. Харин 7 хоногт нэг удаа ч юм уу амжихгүй үедээ эсвэл нэг амар ядрал нэг будгатайгаа ингэч гэлээд шүү дээ. Тэр үедээ ер нь л шууд ашиглах бодчих жоолсон. Тэмгэ бол одоо бас хөөсөн цэвэрлэгч байгаа. Тийм ээ. Бас цэвэр байхын гаралтай. Аха. Саяны нуу усны чи үедээ ажиллах юм тий. Тийм. Ер нь ажиллах. Бүгд дээр ажиллах юм. Аа. Нэрүүд явчихсан. Ачны бүтэ. Питруу энийг харж удаа яг хөсөж шүлс орсон уусан гэхэл 80 удаа ингээд. Энэ болохоор айгүй хөөсөрдөг. Хөөсөн. Гэтэ. Ингээд энэ мэтчлэн зөндөө мэдээллийг өнрөө хчиж хоёр авсан. Бас давхар хичээл залгцсан. Оройтой хэдүүлэх гоё ингээд арьсаа 100%
бүрэн хүчтэй цэвэрлэх юм бол араас нь ингээд яг бүтээтгэхний дараалал нь хэрэглээд унтлаа. Өглөөр тусаад давхар ахиж хөөсөр дуугаа шаардлага гарна. Яг бол гадаа орчноос илүү гэр орчин хамаагүй цэвэрхэн. А гэхдээ хамгийн сүүлд энэ бүтээтгэн түрхээд байна гэдэг чинь таны нүгэн дээр бүрхүүл үүссэн байгаа гэсэн үг хамаагүй. Тэгэхээр тэрнийгээрээ шууд хөөсн цэвэрчээр угаачих юм бол арьс шууд арьс нь онгооч. Тэгээд давхар ахиад энэ бүтээтгэнүүдэд түрхэхээр таны арьс жижиг. Тэгэхээр өглөөний арчилгаа нас илүү оройн арчилгаа нь маш аюул чухал, цэвэрлэгээ маш чухал. Тэгээд өглөөр тосгороо шууд хөөсн цэвэрлэгчээр угаадаг хүмүүс байдаг. Тэгээд нөгөө тий болохгүй шүү дээ. Бид нар ч орой угааж удаа өглөө тахдаг. Харин тэгээд болохгүй шүү. Тэгэхээр нөгөө нэг мянга тийм үнтэй үнхээрийн чанартай бүтээгдэхүүн байлаа гэхэд өглөөр босоо та өөр хөөсн цэвэрлэгчийг угаадах юм бол арьс бол ямар ч нөлөө үзүүлэхгүй. Улам муудна, улам хуурайшин, үрчлээтэн гэдэг тийм зүйл байдаг. Тэгээд сайн халуун бүлэг усаар бас ингэж хүмүүс ч одоо шууд мөсөөр арчдаг ч юм уу, бүтэн юм аа шууд угаадаг тэгж болтгоо. Арьс бол маш нэмгэн байдаг. Гурван давхрахтай байдаг арьс. Ер нь бол өөхөн давхрах, сувцсан давхрах, өнгөн давхрах гэдэг юм гурван давхрахтай байдаг болохоор өөхөн давхрахлоо хүүтэй юм гинт очичоор чочирт үүсдэг. Тэр өөхөнд ер нь бол хүүтэй юм очичоор зартал үүсдэг. Аа, тийм шүү дээ. Тэгэхээр ингээд өглөөдөө зартал үүссэн арьс юм гой ингээд толгор яваад байдаг. Оройн зарцалт нь алга болохоор сул байгаа гинт дуушга. Тэгээ яваа яваанда ер нь бол маш үрчлээ систем болон өсөө тол барьсыг ер нь бол дандаа нэмгэрүүлдэг ганц том шалтгаан өглөөр тосоод шууд хүүтэй нүдэнд өгдөг. Тэр угаах дараа хүртэл. Харин тийм. Манай эмэгтэй өөрийнх нь арьс нь амар гоё юм шүү, тэ? Харин тийм байна. Айн гоё арьс нь. Гоё гэрэл цараал аль бүтээгдэхүүнүүдийг хэрэгэлдэг вэ? Би бол өөрснийх нь ногоон сетийг жожо байлтай. Классик баламтай болон 5.5 ашигтай. Аа. Амар гоё ярагч энэ. Би кремш пудр. Пудр уу? Аа. Ашигтай кушин ч юм уу. Тийм хүн бодох аюу дуртай. Аа. Тэгээд яг ингэ яалт чи өдөр бол өмнөдөө альцдаг болохоор ингэ боддоггүй байгаад байх боломжгүй болохоор бас баг зэрэг юм бодох шаардлагатай. Тэгээд бодгийн арга бол гоё талисан арьстай юм байна те. Талисан. Стога арьстай юм байна. Өсөлтөрсөн болохоор. Япон улсад тэгээс нь бид сарчилгааны имж тэгвэл аа системж аа гоо сайхны мэдээ тийм үү аа за эхний байдлаар одоо ингэ өөрсдөө үзээд бүтээгдэхүүнээ хараад за ерөнхийдөө ингэ дараалсан мэдчихэв үү эсвэл яг одоо аль нь аль үед яаж шил хамгидхгүй байна уу дараалал нь хилүүлж авсан шүү дээ. Тэгсээ гэж марцсан уу яасан гэж байна. Гайг баха. Юу? Багша энэ хоёроос шалгалт аваарай дараа. За яд гинэж. За багшаас өөрөө мэддэг мэдлэгийг хэлдэг за. За сайн байна уу? Би makeup artist Баяр Зая байна. А тодруулж хэлэхэд гэх юм бол миний хувьд бол яг одоо арьс судлалын эмч гэдэг ч юм уу мэрэгчлийн хүн бол биш. Гэхдээ миний мейкап гэдэг одоо нүүр бодолтой маань арьс гэдэг зүйл маань зайлшгүй холбоотой учраас өдөр тутмын эмэгтэй хүн болгон ямар зөв дараалалтайгаар яаж цэвэрлэж яаж ашиглах ёстой байдаг вэ гэдгийг зайлшгүй мэдэх шаардлагатай байдаг учраас тэрнээр үндэслээд эмэгтэй хүн болгоны одоо мэдчих ёстой зүйлсийг нөгөө ууштай бас зааж тайлбарлаж өгөхөөр хэлсэн байгаа шүү. Хими нөгөө нэмэлт бүтээгдэхүүн аваагүй хим гэсэн бас сайхны аха. Тасны онцлогтэй гэдэг нь хэлсэн байгаа. Тийм. Хоёр өдөр ерөнхийдөө угаасаа 60-аас та учраас ерөнхийдөө дандаа юм арьсны үс эргээ, хурцлээ багасгах, арьс чинь ер нь бол хөшөлтийн эсрэг бүтээгдэхүүн гэхгүй одоо энэ хэсэг дээр хэлсдэг гэсэн. А гэхдээ хөшөлтийн эсрэг бүтээгдэхүүн дээр хамгийн түрүүнд яг жишээлх бүтээгдэхүүн сонсож юм бас зүг байна. Тэгэхээр хоёлаа арьсныхаа асуудлуудаас одоо хамгийн чухал шаардлагатайгаас эхлэв. Арчилж явж байна гэсэн. Тэгэхээр хоёуланд надад хамгийн түрүүнд арьс чинь хураашчихсан болохоор хамгалтаа сайхан чийдэ өгснөхөө дараагаар эргээд арьсаа чангалах дараа дараа шийдэгдэх юм дээр бас хэрэгтэй юм аа гэсэн. Тэгээ ерөнхийдөө ерөөсөө одоо энгийн арьстай, хуурай арьстай, холимог арьстай гэдэг маш олон төрлийн одоо арьснууд байдаг. Аа бүх ямар ч арьстай байсан гэсэн хүний арьс нь ерөөсөө хамгийн чухал номер нэгтдэг зүйл бол яг чигшил гэдэг зүйл байна. Тэгэхээр бид нэр дотроосоо болон гаднаасаа арьс маань чигшил тэй байж, тэрний ха дараа дараагийнхаа одоо үйлчлэгээнүүдийг ер нь бол
ах хүүхдүүд тэмдэг бас хамгийн чухал болох гэсэн. Тэр ер нь бол одоо жишээлбэл Монгол охтуудын Монгол бүсгүүчүүдийн бас нэг алддаг арьс ашлааны хувьд дээр алддаг зүйл нь хэмэл тослог арьстай. Миний арьс өөрөө тослог ялгаруулад идэг. Тэгэхээр би одоо тос төрхтөггүй гэдэг ч юм уу тий. Тийм маш том алдаа гаргадаг. Гэтэл тослог арьс маань хүртэл өөрөө чигшил тогтч идэг тий. Хичнээн тэр тос ялгаруулад байгаа боловч чигшил гэдэг зүйл нь ширхтээ байдаг. Араас нь ууж болно. За төмөр. За мус. За мус гэдэг мус гэж болно гэдэг тос. Ерөнхийдөө бид нар арьс ашиглахыг хоёр бүлэгт хувааж үтж байгаа. За өөрийнх нь болохоор цэвэрлэгээний бүлэг, өөрөөр хэлбэл арчилгааны хэсэг. Арьсаа 100% цэвэрлэж, дараагийн төрөж байгаа бүтээгдэхүүн маань үр дүнгээ өгдөг гэсэн. Орой орж нүгдэг бодлоготой нүрэ одоо шууд угаадаг ч юм уу, тийм. Тэгээд толон харагдах байдлаар ерөнхийдөө бодгийн арилжсан бол нүрэ цэвэрлэгдчихлээ. Гэтэл яг арьсны маань гүнд хурдл гэдэг зүйл нь байж байгаа юм. Тийм болохоор бид нар цэвэрлэгээний шалтгаан гэхэд дор хаяж ер нь бол урас таван төрлийн бүтээгдэхүүнтэй үйлчилгээ зааж шүү байх шаардлагатай. За мэдээ зарим бүтээгдэхүүнийг бол 7-1-2 удаа буюу одоо гоожуулагч гэж юм тийм зааралтай байна. Суур маань бүрэн гүйцэд цэвэрлэгдээгүй байхад хичнээн одоо үнэтэй, чанартай, сайн бүтээгдэхүүнүүдийг ар араас нь хэрэглэлтэй гэхэд үр дүн маань бас 100% үр дүн өгөхгүй байх юм шүү дээ. Тийм болохоор бид нар арьсаа маш сайн цэвэрлэх ёстой байна. За хамгийн түрүүнд яг бид нарт байх шаардлагатай бүтээгдэхүүн маань яг тасн цэвэрлэх юм. Бодгийг болон арьсан дээр тогтсон нэг бохирдлыг маш сайн замдаж, эргээд одоо цэвэрлэхийг одоо сайн хийж өгдөг гэсэн. Одоо магадгүй бид нар усны амгаалалттай контур, усны амгаалалттай сурмуусны бодаг, за мат уруулын бодаг гэдэг ч юм төвтөд сайтай бодаг хэрэглэж нөрөө бодсон байлаа. За тэгээд тэрийгээ бид нар одоо магадгүй шууд угаах юм бол яг үгүй л зөвөрлдөл зөвгаарлдал дутуу үлдээд байдаг тийм үү? Юу ч задарч өгдөггүй гэсэн байна. Тэгэхээр бид нар тосон цэвэрлэх гэдэг зүйлээр тэр бүх одоо арилгахгүй байгаа бохирдлыг сайн заглаад тэгээд эхнийхээ одоо арьсны гадаргууд ирэх бүх цэвэрлэгээ хийж наа гэсэн. За энэний дараагаар бид нар нэмэлтээр угааж болж байна. Гэлэн угаагч байдаг, хөөсөн угаагч байдаг тий. Одоо тэр маань бидний арьсны онцлог тохирсон бас байж болно. За энэний дараагаар бид нарт дээр нэмэлтээр дахиад одоо сүлийн усан цэвэрлэгч гэдэг зүйл бас байдаг болсон. За усан цэвэрлэхний бүтээгдэхүүнийг бид нар одоо нүрэ угаахын оронд ч юм уу, өглөөний арьс ашиглаад бас хэрэглэж болно. Эсвэл бохирдол ихтэй байх юм бол угаасны хараас ч гэсэн дахиж хэрэглэх боломжтой. Хоёр янзын бүтцтэй байгаад байгаа. Нэг нь болохоор илүү одоо мейкапик буюу бодгийг арилгах чадвартай тий. Одоо шууд бодгийг арилгах боломжтой байна. А нөгөөх нь болохоор яг бодгийг арилгах чадваргүй зөв хөнгөн болоо бодгийг арилгах чадвартай. За ингээд дараагийн арьс цэвэрлэгийн дээр манд байх шаардлагатай зүйл хэмэл гоожуулагч гэдэг зүйл. Гэхдээ мэдээж бид нар гоожуулагч бол өдөр болгон хэрэглэхгүй 7-1-2 удаа гэсэн заалт. За манай хоёрын хувьд хэм бол одоо гоожуулагч манд дотор бол 2 янз байгаа. Scrub болон peeling gel гэдэг. За манай хоёрын насны хувьд болохоор ер нь бол peeling gel-ийг илүү сонгож хэрэглэх scrub бас үгүй тийм. Ягаад гэхээр энэ хоёрыг харьцуулаад үзэх юм бол scrub гэдэг маань арай илүү том ширхэгтэй, арьсыг одоо урах магадлалтай, scrub-сны дараа арьсыг одоо жоохон хөдөлгөөлж, жимзэгшүүлдэг ч юм уу тийм хувиршуулдаг. За peeling gel маань болоод ирэхээр бүр илүү нарийнхан ширхэгтэй. За арьснэр ерөөсөө юм зэн өдрөмжлөрөхгүй маш зөөлөн бүтцтэй гэдэг байна. Тийм болохоор одоо манай хоёрын хувьд болохоор арьсаа ойлгох тийм журж гимтэхгүй маш зөөлөн одоо гомжлох зэрэг юм дээ. Тэгэхээр peeling gel гэдэг бүтээгт хүмүүс зах шаарлалтаа байна. За ингээд сүүлд нь болохоор бид нарт тонер. За дийлэнх хүмүүсээс тоник гэдгээр нүйддэг тийм орос хэлээр. За тонер гэдэг бүтээгт хүмүүс маань одоо бидний арьсан дээр байгаа эцсийн бохирдлыг цэвэрлээд за тэгээд дараагийн бүтээгтүүнүүдийг бид нар арьсан дээрээ түрхэхэд бэлдэж арьсыг манд хүлээж авахт нь бэлдэж өгдөг юм үйлчлэгээтэй бүтээгтүүн. Гэхдээ мэдээж бид нар тавруулангийн өдрөөр олон хэрэглээд авахгүй тухайнхаа удсан рудаагүй арьсныхаа онцлогоос одоо шалтгаалаад тэгээ одоо ийм олон бүтээгтүүнийг өдрөөр олгоо ингэ тэ заримдаа залах өөр нь ядар нь одоо яах юм бэ гэдэг ч юм уу. Тэр бид нар гол нь тэрийгээ арьсныхаа онцлог тохируулаад удсан рудаагүй хэр бохирдолтой байгаасаа гээд гих мэдчилсэн шалтгаалаад зүгээр ээлжлэх хэрэгтэй гэсэн. За арчилгааны хэсгийнхаа бүтээгтүүнүүдийг та нар ерөнхийдөө ингэж ойлгочих жолно. Шингэн төлөвөөсөө хоошоо бүтгэн төлөвөөр тий. Одоо тэгэхээр жишээлбэл эссенц байлаа гэхэд эссенц чинь өөрөө нэг юм тунгалаг өнгөтэй гэхсээр нэг жоох юм зун гаралцсан. Одоо хамгийн сүүлийн нүүрний тусмаг хамгийн өвтгөн тий. Тэгэхээр хоошоо серум ампл гэдэг ингээ баг багаар өвтөрөөд өвтөрөөд тэр ерөнхийдөө та нар бас дараалал мэдхгүй байгаа бол шингэн төлөвөөс нь өвтөрүүлэх юм байна гэдээ очиж болж байна тий. За бид нар эхлээд
За эссенснээсээ эхлээд төрхлээ. За дараагийн бүтээгдэхүүн маань лошн болоод ирлээ. За энэ дараагийн бүтээгдэхүүн маань болоод ирэхээрээ за серум ампул гэдэг бүтээгдэхүүн байж болж байна. Илүү нөгөө орц найрлахын хувьд ч гэсэн илүү их сайжраад бидний арсны бүр гүнээс нь эрчимтэй цайруулах ч юм уу, эрчимтэй жигшүүлэх, эрчимтэй одоо арс чангалах гэдэг ч юм уу, эрчимтэй эмчилгээ үзүүлэх гэж зориулсан серум ампул маань болохоор үүний дараагаар болохоор зохины тас. За тэгээд хамгийн сүүлд нүүрний цэцэрлэгэн дээр нэмэлтээр болохоор шийт маск гэдэг бас зүйл байгаа дий тэ. Тэр магадгүй өнөөдөр нэг чухал үйл ажиллагаатай байлаа гэхэд за жоохон арьс маань бид туу нойртой ханд жоохон арьс маань ядарсан байна. Маш хурдан хугацаанд сэргээ гэх юм бол шийт маск гэдэг тусламжтайгаар арьсаа яг нүдэн дээр шууд харагдах боломжтойгоор үр дүн гэж үзэж болох юм шиг тэ. За энэ мэдчлэн ээж болон өнрөгч хоёр өөрсдийнхөө ойлгосон сурсан мэдсэн зүйлээ эргээд багштай шалгалт өгсөн. Тэгээ энэ дээр болохоор өнрөгч нэлээд бүдрэнгээ алдсан. А ээж бол маш сайн ойлгосон байсан. Тэгээ ерөнхийдөө ээжийн өмнөх арьсчилгаан гэсэн харьцангуй одоо зөв даралтай зөв арчилдаг байсан юм байлээ. А харин өнрөгчийн хувьд болохоор өнрөгч арьсаа маш буруу арчилдаг байсан байлээ. Тэгээ тийм учраас өглөөдөө маш их савандаж угаадаг, оройдоо савандаж угаадаг гэх мэтлийн буруу арчилгаанаас арьс нь маш хураашдаг гэдгийг ойлгож авсан. Тэгээ цаашдаа ер нь яаж зөв арчлах ёстой гэдэг маш сайн ойлгож авсан. Тэгээ бичлэгийг хийж байгаа хувьд та би бас маш сайн ойлголтууд авсан. Ин дараалалар нүрээ арьсаа арчлангууд өглөө босоод нүр маш сайхан амарсан байдгийн байна. Бутхад суурн бэлтцтэй сайхан болсон байдгийн минь арьс их гүлийсэн. Үнэхээр их одоо өөр болдгийн бэлээ. Тийм учраас та бүхэн маань бас ингэж арьсаа арчилж үзээрэй. Бүтээгт хэрэглэснийхаа үр дүн ярих гэж сууж штий. Хит танц юм лээ. 7. Яг 7 сан тий. Яг 7. Тэнд үлдээд 7 ч. Ерөөсө ихний өдөр оройноос эхлэл цэвлэгээгээ хийгээл. Тэгэл маска тавиал. Шинэ нэг заарах гэсэн. Тий яг заарах дагуу хийгээд өглөө босгох тест айгүй гоё ингээл хэлдэг нь альгүй шүү дээ. Их гоё ингээл юм уу гэхэд. Тэгэл өглөө өлний хайхтар арчилгаагүй байгаа шүү дээ. Тоникоор арчаад өглөөдийнх олон юм хэрэглэхгүй бэл. Бид нар ч нэг мэдхгүй өглөөд баах юм бас давхар шалждаг шүү дээ. Тус юм уу да. Тэгэл наранд хэрэгцүүлээ. Тэгэхээр орой бүх юма хэрэглээд. Тэгээ яг дараалалаа. Сэтгэл ханамж 100% байна.